Хүүхдүүдийн дэмжлэг төр засгийн болиос одоо биш. Одоо хотын нөлөө өмнө туяа тус боллоо. Олон жил хүлээсэн. Тэгээд өнөөдөр энэ сайхан өдөр болж байна. Улс болсны намаар аав нь энэ төр засгийг байгуулахад гавьяа байгуулж байсан Батцай хүн хүүхэд өнөөдөр энэ төр засгийг ийм их баяраар төрийн томлолоор авч байгаад нь баяр хүргэе. Тэгээд бүгдээрэнд нь эрүүл мэнд сайн сайхан бүхнийг хүсье ерөөе. Би тэр одоо 60 шахуу жил амьдарч байна. Тэгээд хэн хэнтэй хайр түшигтэй, халамжтай, үр хүүхдүүдтэй харагдаж явах юмсан гээд эрүүл сайн сайхан байхын төлөө энэ нэг өргөн барья. За, Ерөөл Боловский. За, энэ том цугласан та бүхэндээ бүгдээрэнд нь баярлалаа. Байнга миний ард бат зогсож байдаг гэр бүлийнхэндээ баярлалаа. 60 жил танилж байгаа ханьдаа баярлалаа. Үр хүүхдүүддээ баярлалаа. Ач зээ бүр зээ зэрдээ хүртэл баярлалаа. Намайг өдий зүрхтэй хүргэсэн миний олон шавь нар, эрдэмтэн багш нар, аав ээж ах дүү нар миний дүнд ирсэн байна. Дүнд ирсэн байна те. Та хэддээ бүгдд нь баярлалаа. Ингээд та бүгдийн юу сонсон есөн цагаан хүсэл чинь сэтгэлчлэн бүтээж байхын ерөөлийг үеийн үед үрийн үрд чинь хүсэн ерөөе. За.